За Америкчуудын $150,000, сая доллар, $20 сая долларын зэвсэг технологи юугаар ажилтдаг бэ гэх мэт зөв бүдүүлгээр Wi-Fi-аар ажилтдаг гэж хэлчихье заяа. За тэгээ Оросууд энийг унтраах сата болох маш сайн. Тэгээ одоо тэр хэдэн сая долларын зэвсэг функц болсон. Хэрэггүй болсон. Тэгээ сүүлийн үед Америкчуудын нийлүүлж байгаа зэвсэг тийм сайн биш. Одоо Дональд Трамп өөрийнхөө ингээ магтаад байдаг бид нар та нарт ингээ баахан зэвсэг өгсөн. Үгүй юм бэ. Өөрчлөгдөж байгаа юм байна. За дөнгөж сая Сирия Асад унсан штэ. За Асадыг хэн хамгаалж ирсэн бэ гэх юм бол Оросууд хамгаалж ирсэн. Тэгээ энэ Асадыг арчилсан энэний цаана хэн байсан бэ гэх юм бол Туркууд байсан. Эрдоган байсан гэж байна. За тэд нар юу ашигласан бэ гэх юм бол сүүлийн үеийн саяны дурдсан технологи ашиглаад маш хямдханаар тэдний зэвсэг цэргийн алба хүчин зүгээр арчилсан гэж байгаа. Маш хурдтай нурцсан штэ. Гинт 2-3 хоногийн дотор байхгүй болсон штэ. За тэгээ видео эхлэхээс өмнө таадас нэг уучлахгүй байна. Яг гэх юм бол энэ зэвсэг, энэ дайн маань үгийн баялаг надад байхгүй. Тийм учраас энэ гацаад явж байгаа шүү. Тийм учраас төвчээрэй. Дайн өөрчлөгдөж байгаа. Жишээлбэл 800 орчим жилийн өмнө монголчууд бид нэр дэлхийг тэр чигтээ эзэлсэн. Дэлхийн улс төрийг өөрчилсөн. Байлдааны тэр чигтээ өөрчилсөн. Юугаар юм бэ гэх юм бол бидний инновац технологиор. Тийм морин цэрэгээр бид нар хамаагүй хурдан, хамаагүй олон цэргийг агаас бий зүгээд за нэмээд нумсав. За өнөөдрийн ярилцлага хин өгж байгаа юм бэ гэх юм бол Eric Prince. Eric Prince ямар компани үүсгэн байгуулсан бэ гэх юм бол Blackwater гэсэн хувийн цэргийн алба одоо тэнд цэрэг төр хэсэлж болно. За таад мэдж байгаа бол Америкийн цэргийн алба дотор энгийн цэрэг байгаа, тусгайгийнхан байгаа. Тусгай тийм Navy SEAL, Delta Force, Green Beret, Army Rangers гэх мэтчнээ ийм өндөр алтан тушаалтай их маш их бэлтгэл орсон цэргүүд яадаг юм бэ гэх юм бол өөрийнх нь карьер дууссныхаа дараа ер нь Blackwater гэдэг компанид ажилд ордог. Эсвэл дараа нь зөвлөх болдог, эсвэл бие хамгаалагч болж байгаа. За Eric Prince иймэрхүү компанийг 1997 онд үүсгэн байгуулсан. Яг зөв цаг үедээ. Афганистаны дайн, Иракийн дайн, Сирия, Либия, НАТО томорсон. За тэгээ энэ хугацаанд энэ хүн ерөөхдөө нэлээд их мөнгө олж чадсан. Энэ хүн байлтаа мэднэ. Цэргийн юмыг мэднэ, стратеги, тактик, технологи маш сайн мэднэ. За энэ хүн ариун хүн биш ээ. Тэ? Авилга авсан байж магадгүй, авилга өсөж байж магадгүй гэх мэт чинь. За гэхдээ энэ хүн дөнгөж сая Hillsdale College аюу гой сургууль Америкт сурмаар байгаа юм бол энэ Hillsdale College-ийг судалаад үзээрэй. Ярилцсан өгсөн. За юуны тухай юм бэ гэх юм бол байлдаан, технологи, зэвсэг тэ тэр чигтээ өөрчлөгдөж байна. In the future of warfare, I think it's important to look back to enable us to look forward. And let's start where we are right now. And what's happened in the Ukraine-Russia war has massively accelerated warfare in a way that I think it's the greatest advancement. The greatest swing in the pendulum. Технологийн инновац гаргаж ирсэн. Байлдааныг тэр чигтээ өөрчилсөн. За тэгээд ерөнхийдөө 3 жилийн хугацаанд технологи байлдааны арга барил, стратеги бүр асар хурдтай. Бараг өмнө байгаагүй хурдтай өөрчлөгдсөн, инновац гаргасан гэж байгаа. Really since Genghis Khan put stirrups on horses. Тэр нэг зүрл ашиглаж байна. Чингис хааныг ашиглаж байна, биднийг ашиглаж байна. За, юу ашиглаж байна гэвэл морь, нэмхэн, дөрөө. Тэ? Дөрөөгүй байх үедээ номсон буудаж чадахгүй, тэ? Доктортой суух, унах магадaltaй хязгааргүй хурдтай ингээд дахих боломжгүй гих мэдчихлээ. За тэгээд дөрөө бид нар хятадуудаас аваад ашиглаад эхэлсэн чинь монголчууд дэлхийг эзэлсэн. Now if you go back that far, I think that was 1218 or so, he set off. Literally the Mongol Empire, when he was done, went from the Pacific to Hungary. Pacific далаагаас and he mauled and terrorized his way through millions and millions of people and millions of square miles of terrain. What stirrups on horses did is it allowed, instead of walking into battle or riding and having to get off and fight dismounted, it allowed people to stand up in the saddle, engage at a high rate of fire. За тэгээд морь нэмхэн дөрөө, нэмхэн номсом бол зүгээр тий. Морин дээр ингээд зогсоод урагшаа арагшаа хажуу тийш хаашаа ч хамаагүй буудаж болно. За байлтаан руу хамаагүй хурдтай явж болно, зүхтэж болно. А тэгээ агаас бэгийн хооронд бол өмнө байгаагүй хурдтай очих боломжтой. With a bow and arrow while riding forward and also riding backwards. And so now you could war so accelerated
instead of moving at 3 to 5 miles an hour, now you could move at 20 and 30 miles an hour. And the Mongol army, of course, when you moved to the 150,000 people, soldiers, each of them had 3 horses. So you could ride hard, switch them out, ride hard again. And so he was moving 100 plus miles a day, and he just outmaneuvered and wrecked his way through society. That's what's happened now. You haven't seen the full effects yet, but I'm telling you that level of change in Black Swan event is possible. Because what's happened in Ukraine, when the Russian army rolled in February of 2022, I say the only smart thing that Zelensky did the entire war is he opened up the armories of Ukraine to the citizens, and the citizens took up arms and defended their country, whether it's a rocket. Тэгээд энэ дайны эхэлснээс хойш Зеленскийн ганц ухаалаг шийдэл одоо миний үг биш, энэ хүний үг. Юу байсан бэ гэх юм бол энэ зэвсгийн агуулга, зэвсгүүдээ ерөөхдөө ард түмэндээ нээлттэй болгосон хүн болгон туршаад үз, оролдоод үз, байлдаад үз. За тэгээд тэнд Украинд байгаа инновацлог тэг хүмүүс, шахаанд орсон хүмүүс яг гэх юм бол Оросууд хамаагүй илүү олон танктай, нислэг тэрэгтэй, онгоцтой гэх мэтчлэн тэд нэр инновац гаргахгүй юм бол Оросуудад тэмцэх чадваргүй байсан. За. Тэг асуудлаа шийдэхийн тулд тэд нар толгойгоо ашигласан. Propel grenade, an anti-tank missile, a sniper rifle, whatever that was. Буу аваад, тесэрдэг бодисыг аваад тэгээд ер нь but the citizen innovation бүдүүлээр хэлэхэд монголцсон. And then the innovation really started. If you think about Ukraine, was probably responsible for 40 to 50% of the science and weapon innovation of the Soviet Union. So тэгээ 2 дахь дэлхийн дайны дараа Украинчууд угаасаа Совет холбоогийн инновацийн 40-50%-ийг ингээд үүсгэж чадсан. Aircraft engines, rockets, мотор, precision missiles, ballistic missiles all came from Ukraine. So now you have desperate people trying to defend their area. And we're not going to wade into the politics of the Ukraine war. За тэгээ булан шахагдсан инновацлог хүн тэгээ тархиа ашиглана. To that at the end with questions. So I'm going to talk for сонирхолтой байна уу? Энэ судалгаа шинжилгээг би яагаад хийдэг юм бэ гэх юм бол хөрөнгө олтын өндөр өгөөчийн төлөө манай автоматикийн харилцагч зориулаа. За үр дүн юу юм бэ гэх юм бол өнгөрсөн 2 жилийн хугацаанд манай хүүхдийн хөрөмтлийн багц жилийн 23% өгөөчтэй байсан. Банкны хадгаламжаас бараг 80% илүү. Энэний төлөө л харилцагчгаа төлөө энэ хийдэг. Та ч гэсэн мөнгө хадгаламжиндаа мөнхрүүлэхгүй өндөр өгөөчтэй хөрөнгө олтын багц сонирхож байгаа юм бол автомат 75 00 эсвэл доор мэдээлэл байна. За, контент өргөжлөл. About a half an hour and we'll do Q&A at the end. But these smart, innovative people said, we got to fight all these Russian tanks and stop this massive onslaught. So they started taking hobbyist drones. And they first started with grenades, maybe the actual grenade of an RPG, the shape charge that you can drive into a tank and. So the ханаас эхэлсэн байх юм бол зүгээр энгийн DJI янз бүрийн дрон ашиглаад тэгээ зүгээр гранат тий зүгээр жижигхэн энгийн пуужин жижигхэн бөмбөг ашиглаад тэр дронтой нийлүүлээд хослуулад тэгээ инновац гаргаж чадсан. Бүгдээрээ тэр бишүүд үүдсэн баг тий жижигхэн бөмбөг болгож байгаа. Одоо бол эдгээр ийм жижигхэн канистер ийм жижигхэн савыг 3D-гээр хийлээд дотор нь тесэрдэг бодис хийгээд урдаа нэг зэсэн юм түм зэсэн хушуу хийж байгаа. За тэгээд тесэрснийхэн дараа тэр тесэрдэг бодис тэр зэсэн одоо хушуугийг тий гэл хурдтай буудаал 4000 feet per second гэдэг чинь бараг 800-аас 1000 метр 1 секундэд хурдтай болгож байгаа. Into a copper slug going about 8,000 feet per second. Right through that tank armor, even into the back. It's called the bustle of a T-72. За тэгээд 1 секундэд 1600 1800 хурдтай юм зэсэн сум танкийг зүгээр цоолчдаг гэж байгаа. So that little FPV drone, little racing drone wearing the goggles, we can boost the range out to 15 kilometers. So that each one of you in this room can carry 6 of them on your back. За тэгээд нэг хүн 6 тийм дроныг ингээ зөөж чаддаг. За тэгээд зүгээр 10 км 15 км-ийн цаанаасаа байлдаан л оролцох боломжтой. 15 км зүгээр төсөөлтөө. Тэгээд хотын төвөөс одоо богд уул чинь 3-4 км шүү дээ. Яармаг 6 км.
Тэ одоо Чингис хаан хуучин нисэх онгоцны буудлаас зүгээр ингээд дрон хотын төвлөө удирдаад тэнд нэг юм дэлбэлж болно гэсэн. So imagine the democratization of precision strike that enables. And it's cheap, right? You take a $500 to $800 drone, you lobotomize, you put some different software in it, 3D print the canister, and also you have an extra shell that you fill with steel shot. And now you have a very potent anti-tank, anti-personnel weapon, which cost you all up probably $3,000. Тэгээд тэр дрон $800 өртөхтэй тэр цэсрэх бодис гэх мэт шин нийлээд ойролцоо нэг $3-4 мянган үнэтэй. Супер хямдхан. Тэгээд онцгой тренинг ерөөсөө ирэхгүй зүгээр компьютер тоглоом тоглосон бол энийг удирч чадна. Тэгээ юу болж байна гэх юм бол ерөөдөө энэ байлтаан зэвсгийн одоо арчлал бий болж байгаа гэсэн үг. Тийм яагаад гэх юм бол одоо их мөнгөтэй байх хэрэггүй. Тийм инновац тэрийг өөрчилж байгаа гэсэн үг. Versus $150,000 for a Javelin missile from Raytheon with a $200,000 launcher. Тэгээд Javelin missile-тэй ингээ харьцуулж байгаа. Тэгээд тэр пуужин өөрөө $150,000. За пуужингийн удирддаг ингээд тий зөөдөг хэсэг нь $200-300,000 гэж байгаа. Нийлээд $450,000. Ихтэй хаяа ондоггүй. Тэгээ 12-15 км-ийн зайнаас буудах боломжгүй. За юу болж байна гэх юм бол $4,000 хямдхан тоногт хөрж бараг хүн болон удирдах. Нэг 2-7 хоног сургалт аваад тэг бэлтгэлээ хийгээд удирдах боломжтой одоо ийм зэвсэг бий болж байна. So that's the kind of pendulum swing you're seeing. And that's before you even apply AI. Тэгээ хиймэл ойхооны дотор бүр ороод the Russians are very good at is electronic warfare. A lot of American stuff, Javelin missile, HIMARS, Copperhead missiles, which is a guided artillery shell. It works for a week or two, and the Russians figured out how to jam the navigation. За Америкчуудын $150,000, сая доллар, $20 сая зэвсэг технологи юугаар ажилладаг бэ гэх мэт зөв бүдүүлгээр Wi-Fi-аар ажилладаг гэлчий заяа. За тэгээ Оросууд энийг унтраах тий сата болох маш сайн. Тэгээ HIMARS system, Javelin system гэх мэтчлэн 1-2-7 хоног нөлөөтэй. Тэгээ Оросууд тий сата болох аргуудыг олчдаг. За тэгээ одоо тэр хэдэн сая долларын зэвсэг тий функцгүй болсон. Хэрэггүй болсон. And the stuff goes blind. And so сохор болж байгаа гэсэн. The most leading edge innovation at the bleeding edge of battle is really on the Ukraine front right now. And it's literally the people operating out of their garages figuring out how to survive and innovate. За тэгээд ганцхан тэр Wi-Fi сигналыг ингээд зогсоон биш заяа зүгээр тэр пуужин дотор ямар их технологи явж байгаа, ямар их чип мип явж байгаа юм бэ? Бүгд нь сатаа болох боломжтой. За тэгээд Украинчууд энийгээ давч чадсан. Хин давч чадж байгаа юм бэ гэх юм бол зүгээр тийм нэг хідэн технологи гагнуур компьютер софтвер дрон ашиглаж чаддаг хүмүүс ерөөдөө энээсээ илүү үр дүнтэй хамаагүй хямдхан яг гэх юм бол мөнгө байхгүй, үйлдвэрлэл байхгүй гэх мэтчлэн. За тэгээд иймэрхүү хүмүүс тийм цаашин технологи, цаашин байлтах аргыг ингээд зохиогоод байна. As compared to the hyper-bloated Pentagon, which has not really delivered a lot of innovation and certainly good value of late. So тэгээ сүүлийн үед би та үзүүлчихсэн $800 тэрбум төсөвтэй Pentagon, Америкийн Батламалтын яа. Of electronic warfare. Тэ? Шинэ инновац ерөөсө гаргаж чадаагүй. Тэ? Улс төр болцсон. Инновацлог байхаа болцсон. Тэгээ сүүлийн үед Америкчуудын нийлүүлж байгаа зэвсэг тэ? Тим сайн биш. Одоо Дональд Трамп өөрийнхөө ингээ магтаад байдаг бид нар та нарт ингээ баахан зэвсэг өгсөн. На үгүй юм бэ. Тэ? Өөрчлөгдөж байгаа юм байна. They've developed another thing called you've heard maybe of a TOW missile. It's an old American missile from the 80s, tube launched, optically tracked, wire guided. It's a little fiber optic that pays out of the back of it as the missile's on its way. Now you can put that little canister of fiber optic on the drone and fly it in a zero radio, zero communication environment out to 10 kilometers. Literally, if you had an open window, you could fly it deep inside this building. Та нэг харж байгаа бол энэ TOW missile сайн ярьсан, дурдсан, пууч. 80-90 онд зохиогдсон супер хямдхан, жижигхэн. За зүгээр бараг нэг төмөр хоолноосоо ингээд буудах боломжтой. Тэгтээ юу өөрчилсөн бэ гэх юм бол ийм fiber optic кабелтэй холбогдсон. Тэр кабелийн урт нь 10 км-ийн одоо урттай.
баг нэг загсанд явдаг тийм утастай адилхан. За тэр пуужингийн хушуунд нь түрүүний ярьж исэн тесэрдэг бодистой зэсэн одоо сумтай юмыг ингээд залгаад тэг юу болж байна гэх юм бол супер хямдхан тий. За кабелтай холбогдсон болохоор дотор электрон цахилгаан юу сата болох боломжгүй. За тэгээ 10 км-ийн хол зайнаас баг мань хүний энэ тий презентацийн тавьж байгаа өрөөний цонхлоо ингээ ороод ер нь бол алтан гэж байхгүй. Баг баталгаатай орно гэсэн үг. To hunt. And so that's the kind of change in warfare that's accelerated and democratized precision strike. What you saw in Syria just a few weeks ago, that was not some spontaneous jihadi uprising. That was actually organized and sponsored by Turkish intelligence and Turkish special operations, equipped with small, simple drones. So дөнгөж сая Сирия Асад унсан штэ. За Асадыг хэн хамгаалж ирсэн бэ гэх юм бол Оросууд хамгаалж ирсэн. За Асадын цэргийн алба ямар технологитой байсан бэ гэх юм бол өнгөрсөн 80, 70, 90, 2000 оны технологи. Оросууд ч гэсэн яг адилхан. За тэгээ энэ Асадыг арчилсан энэний цаана хэн байсан бэ гэх юм бол Туркууд байсан, Эрдоган байсан гэж байгаа. За тэд нар юу ашигласан бэ гэх юм бол сүүлийн үеийн саяны дурдсан технологи ашиглаад маш хямдханаар тэдний зэвсэг цэргийн алба хүчин зүгээр арчсан гэж байгаа. Маш хурднаар нурцсан шүү дээ. Гинт нэг 2-3 хоногийн дотор байхгүй болсон шүү дээ. За анх удаа бэлтгэлтэй хуучин технологитой цэргийн алба, цаашин технологитой цэргийн алба хоёр тал ингээ байлтаж байгаа. Одоо монголчууд, европчууд юм уу, арабчуудтай уулзж байгаатай гэсэн үг тий? Адилхан гэсэн үг. And they smashed their way through a significant Soviet era supplied, Russian supplied military of the Syrian Arab Army, and they conquered it. Бараг 5 хоногийн дотор Сириаг тэр чигтээ өмчлөд авцсан. Яаж тэгж чадсан бэ гэх юм бол тий энэ супер хямдхан хүртээмжтэй, бүтээмжтэй. So you're going to see that kind of change. Now, even worse, if you apply and the AI is being applied on the edge, meaning you can put the processing of imagery, teach the device to think, and that's also been done. And I've had teams operating in Ukraine, learning, trying to extract the right lessons learned. За тэг химэл ойхан тий хүнийг таньж авах, байшныг таньж авах, цонхыг таньж авах, танк таньж авах, машин таньж авах бүгдийг нь одоо таньж авч чаддаг болсон байгаа шүү дээ. Тэгэх юм бол бүр ингээд жолооддаг тэр VR нүдний шилтэй хүн өдөртөг хүн бүр хэрэггүй болно. За тэгээ хүн хэрэггүй болоод ирэх юм бол тэр хүнийг ингээд салинжуулах хэрэггүй, хоол өгөх хэрэггүй, бэлтгэл, тренинг бүх юм хэрэггүй болчихж байгаа. Тэ? Зүгээр үйлдвэрээсээ хэдэн пуужин гарч байгаа. Тэд нэр зүгээр $1,000, $5,000, $10,000 зүгээр ингээд массаараа үйлдвэрлэж байгаа гэсэн үг, тэ? За өмнө нь бол Америкчууд $800 тэрбум төсвөөр янз бүрийн үнэтэй том танк тэг усан онгоц монгос үйлдвэрлэдэг байсан бол одоо тэр $800 тэрбум ч хэрэггүй хамаагүй бага мөнгөөр нэг усыг төрчтэй эзэлж авах боломжтой эсвэл хуучин технологитой тий улсуудыг зүгээр арчин гэсэн. This on the ground and maritime side, if you saw the jet skis that had significant damage in the western Black Sea, imagine taking a jet ski, putting a nav system on it with a payload, and you send 3 against a Russian vessel, one of them's going to get through. It's a significant value payback for the cost of doing those jet skis. And now, literally, that AI is put onto effectively water drones like that, or air. За нисдэг дрон, усан дотор шумб чаддаг дрон. Тэгээ бүх өдөрлөгтэй хямдхан нэг саунд дотор тесрэгдэг бодис хийгээд тэгээ мотортой олгоод хиймэл ойхонд суулгаад тэгээд зэрэг хэрэггүй. Aircraft or small drones, meaning you can give it an image capture where you teach it to drive to a certain area and look to say that's a truck, that's a tank, that's a ship, and at that point the jet ski, whatever the device is on its way. It's thinking for itself, guiding itself in for the kill. Putin-ийн бооны нохоо контент хийдэг YouTube creator.
It means our trillions of dollars of installed capacity of US stuff is in high danger of being obsolescent. За тэгээд Америкчуудын өнөөдөр хүртэл хөрөнгө оруулалт хийсэн цуглуулсан усан онгоц, пуужин, танк, зэвсэг ерөөхдөө зүгээр эртний идэл болцсон байгаа гэсэн үг. Америкчууд өөрийгөө хамгаалж чадахгүй гэсэн. Can be targeted by not tens but hundreds of devices, and quantity has a, what did Stalin say? Quantity has a quality all its own. You throw enough low-cost missiles at it, it really becomes a problem. Тэгээд ер нь супер хямдхан. Хэдэн мянган долларын пуужинаас 1000 ширхэг аваад явуулаад нэг нь ондох юм бол тэгэл болоо. As you've seen in the Red Sea, you have the Houthis, a Iranian-sponsored Shia surrogate operating right along the coast on the Red Sea. За одоо Donald Trump-ас хэнийг бөмбөгдөөд эхэлсэн бэ гэх юм бол Йеменний террористуудыг бөмбөгдөөд эхэлсэн байгаа. За тэгээд тэд нар юу ашиглаж байгаа юм бэ гэх юм л яг энэ сүүлийн үеийн технологи ашиглаж байгаа супер хямдхан. One of the major shipping ways, and they've been shooting suicide drones, cruise missiles, even ballistic missiles at ships, dozens, hundreds of ships. The U.S. Navy acknowledges that they have fired $1 billion worth of U.S. missiles at those incoming. Тэгээд Хүүдинууд юу хийж яах юм бол тэр дрон, пуужин, гих мэд чинь янз бүрийн юм ингээд ашиглаад тэнд 8-ны усан онгоц, тээврийн усан онгоц, контейнер, газрын тос, газ тээвэрлдэг тиймэрхүү усан онгоцууд ингээд дайраад тэр худалдааны замыг тэр шигтэй ингээд хагаа хайцсан. За тэгэхээр Америкчууд тийшээ очиод тэр пуужингуудаас хамгаалахын тулд бараг тэрбум долларын орчим тэгээ эсрэг пуужин тэр усан онгоцуудыг хамгаалахын тулд явуулсан байгаа гэж байгаа. Devices to try to shoot them down. That's a false number. Гэхдээ энэ тоо худлаа гэж тэрбум доллар биш ээ. 4-аас 5 тэрбумын үртэлтэй. What they bought it for back in 1995, not what they have to replace it for. Ягаад худлаа тоо юм бэ гэх юм бол 1995 2000 онд худалдаа авсан пуужингийн өртөг өнөөдөр 5 дахин өндөр болцсон. Тийм үү тэрбум доллараараа өөрийнхөө хамгаалаагүй тэр усан онгоцууд хамгаалаагүй 5 тэрбум долларын өртөгтэй. За тэгээ эсрэг талдаа нөө Хути Йемений террористууд хэдэн доллар зарцуулсан бэ гэх юм бол тийм. Or in 2025 or 2028 by the time the vendor would actually deliver. So you have a huge тэгээ өртгөний зөрөө гарч ийн тийм. Iranians through the Houthis are shooting a $20,000 drone. Хути Иранчуудаас санхүүжүүлж байгаа $20,000 дроныг явуулж байна. Америкчууд тэрбум доллар drone down with not one but two $1 million standard missiles. За тий. Тоог буруутчлаа. $20,000 дрон Америкчууд тэр дроныг тий буулгахын тулд сөнөөхийн тулд сая $2 сая пуужин ашиглаж байгаа. On the wrong path in terms of procurement. За ингэх юм бол энэ Хути Иран бас Америкт алцаад чадвартай болж эхэлж байгаа байхгүй юу. Тэгээ хэн төрүүлээд ампуурах юм бэ? Гэх юм бол баг Америкчууд сая долларын зэвсэг ашиглаж байгаа юм бол. And mentality and discipline. A tragedy happened even a couple weeks ago where the Navy shot down one of its own airplanes. Тэгээ энэ юу болж байна гэх юм бол тийм хүнийг алах Donald Trump, Elon Musk тийм улс төрч дургуун хүнийг ерөөхдөө алах амар хямдхан болж байгаа. Амар easy болж байгаа. Яа гэх юм бол 10-15 км-ийн зай гэдэг чинь тийм шилэн кабелтай холбогдсон гэдэг чинь бараг тийм аюулгүй амьдарч байгаа хүн ерөөсөй байхгүй. За тэгээд энэ сүүлийн үеийн нэг технологиг таад үзүүлч амар хямдхан заяа. Амар хямдхан. За энэ юу харагдаж байна гэх юм бол нэг Украин цэрэг тамхи татж байна. За тэгээд энэ видеог жоохон урдлуулчих. Энэ цэргүүд цугларч байна. Тийм. Оросууд эднийг алид энэ олоод авцсан дроноор. Өөрхөн тамхилч юм тийм. Өөрхөн аюулгүй гэж бодож байна. За одоо энэ дрон явж байна. Зүгээр удирдлагатай жижигхэн машин. Ямар үнэтэй магадгүй $500 тийм. Шилэн кабелээр холбогдсон.
сигналыг олох боломжгүй, харах боломжгүй. Өмнө бол хүнийг алах, хүнийг буудах эрсдэл байсан шүү дээ. Өртөггүй эрсдэлгүй болж байгаа юм шүү те. Бараг жоохон софтвер мэддэг, тесрэх бодис мэддэг 12, 14, 15 настай хүүхд энийг зохиож чадах байхгүй. За одоо тэр байшин олоод авцсан те. Дээр харж байна хоёр бөмбөгтэй. Яг энэ хай-тек биш. Зүгээр ирээдүйн байлдаан тий аюулгүй газар гэсэн юм байхгүй болчихж байгаа. Тэгээ ирээдүйдээ бас нэг янз бүрийн улс төрч тий юугүй хүн зөвхөн алга болчих واخа. Энэгээр очих хэвээр газарт очичлаа одоо. За тэгээ энэ дотор бидний харснаар хоёр цэрэг байсан тий. За тэгээ би юу гаргаад ирсэн бэ гэх юм бол Америк улсад нэг Marine зүгээр нэг энгийн цэрэг заяа. Бэлтгэхэд хэрэгт зардал ордог юм бэ. За ингэ бичсэн байна заяа. Нэг Marine-ийг ерөөхдөө бэлдээд, хангаад, хооллоод, хувцлаад тий 100-аас 150 мянган доллар гэж байгаа. Зүгээр энгийн цэрэг заяа. За тусгай ангийнхан нөгөө Delta Force тий. What is the cost of training a Navy SEAL? За тусгай ангийнхан тий. Ерөөхдөө 350 мянгаас 500 мянган доллар гэж байгаа. 5 дахин өндөр. За зүгээр нэг энгийн цэргийг бэлтгэхийн тулд 100-аас 150 мянган доллар юм те. Илүү их бэлтгэл ажил ордог. Specialist цэрэг те. 350-аас 500 мянган долларын хүртэлтэй. Тэгээд тэднийг юугаар устгах боломжтой юм бэ гэх юм зүгээр ийм юмар устгах боломжтой. За. Одоо зүгээр за энэ ямар үтэй бэ? Магадгүй нэг 200 мянган долларын үнэтэй дрон байна те. Ингээд зүгээр хөөрөөд тесрэх бодистой. За эднийг 3 юм уу 4 дугаар цэглэхэн станц руу явуулж байгаа гэж төсөөлчих заяа. Бид нэр зогсоод чадах юм уу? Эгтайвны гүүр. Ус цэвэрлүүлэх байгууллага. Төмөр зам. Цэглэхэн дамжуулах дэд бүтц. Хэдэн зуун мянган дрон зүгээр очих хэвээр газарт очино. Тэгээ хэдтүүд тэгээд тэгээ монголчууд бид нэр 3.5 сая орчим тий. Тэгээ хэдтүүд зүгээр нэг 10 сая дрон үйлдвэрлээд манай улсын бүх иргэдийг ерөөхдөө зүгээр үгүй болох боломжтой харагдаж байна. Тэгээд тийм үнэтэйч биш. За яа. Тэгээд ийм ирээдүй биднийг хүлээж байна. За нөгөө талдаа бас монголчууд бид нэр өөрийнхөө бас хамгаалах боломж одоо бүрдэж байгаа. Яг гэх юм бол энэ бас хэмнэлттэй. Тийм ээ. Зүгээр бодох хэрэгтэй юм байна. За тэгээд энэ дэлхийн геополитик НАТО Дональд Трампын ярьж байгаа зэвсгийн хөөцөг гих мэтчлэн эх 10 жилийн дотор салхи төрчгтэй ирэхээр харагдана.